За 4 сарын 23-ны өдөс хойш техник шинжилгээ давханд хүрэж байна. Бизнесний ус цэг юм байна. За зураг дээр евро USD 4 цагаар харагдаж байна. За витрик сурч яхад 32.00-ын хавцаа байсан баг. За ингээд том ногоон гурвалж уу шиг бол өдрөр зурсан. За өдрөр энэ харагдаж байна. За 4 цагаар бол үндсэндээ 31.50 орчим дэш ойсон байдалтай ойж болцшгүй байдалтай харагдаж байна. За евро USD-ийн 1 цагаар ороод үзье. 1 цагаар бол 100-ийн мөвөрөжиг 1.31 30-аас 50 хооронд мөргсөн байдалтай байна. За энэ манай нөгөө өнгөтэй зурсан нөгөө гурвалжин дээрээс бас дэшигээ ойж байгаа байдалтай зурагдаж байна. 15 минутаар харахад иймэрхүү байдалтай байна. 32.00. За өглөө бол ерөөхдөө унаж нэгдсэн. Унаж нэгдээд энийг 32.10 орчимд очиж 4-5 бифийн зэрэгтэй хаасан байна. За энэ хааж байгаа зэг маань бол үндсэндээ энэ 4-ийн ногоон гурвалжны дээдээс гар 32.09 дээрээс 50 мөвөн өрөж давхцаж байгаа. Энэ цаг нь мөн дээрээс нь том саарлаар тэмдэглэсэн резистанс бүсийн доод яр бол үндсэндээ давхцаж байна. Эндээс унаж орж ирээ. 100 дээрээс бас нэг ойсон байна. 100 дээрээс ойж байгаа цаг маань бол 31.80, 31.80 дээрээс өмнө бас 3 удаа дээш ойж ирсэн юм хүчтэй цаг байжээ. За эндээс эргэж ойж ирээд 32.00-д оросон шалгаад үндсэндээ 65 доош авчижээ. За евро USD техник шинжилгээ. Цаашид эндээс өснө гэж байтал 31.30 дээр стоплос тавьж хагаад байтад үзэж болох юм байна гэж бодож байна. Мөл туршилт юм байгаа. За өмнөх бас нэг нь бол 31.27 дээр харагдаж байна. Харагдаж байна. Стоплос 31.20 хүртэл тоочлуулсан шиг болохоор харагдаж байна да. За өнөөдрийн евро USD шинжилгээг өөр өндөрлж байна. Маргааш өдөрт өмнөх шинжилгээгээр олцъя.